Бас энэ Монгол улс анх түрүүн музейн тухай бие даасан хуультай болж байгааг их таалгаж байгаа. Өмнө нь бол ийм хууль байгаагүй, тэгээ бие даасан хуультай болж байгаа. Тэгээ манай Монгол улс чинь бол үнэхээр энэ түүх соёл, бүтээсэн түүх соёлоороо бол одоо дэлхийд үнэлэгдэх ийм ард түмэн, бас хүндрэлтний өмнө бас үүрэг хүлээсэн ийм ард түмэн гэж би ойлгодог. Тэгээ харамсалтай нь одоо яг энэ музейн асуудал дээр бол төрийн бодлого орхигдсон учраас өнгөрсөн одоо 30 жилийн туршид бол бүр бид нар үнэтэй музейгээс эхлээд үнэтэй үзмөрүүдэд алдсан юм гашуун түүх бидэнд байгаа шүү дээ. Одоо энэ байгалийн түүхийн музей үлээ нэг одоо музей ажилтны насар олон тэр өмнө төрөгний түүхийн музей тийм ээ. Музей одоо ингээд шоронд сууж байгаа. За ингээд хариуцлага хүлээгч зөндөө улсууд байгаа болов гэж бодож байгаа. Тэгээ манай энэ соёлын монголчуудын одоо олон зууны турш бүтээсэн энэ соёлын өвийг бодлоод авдаг, хил давуулдаг одоо ингээд юм сүлжээнүүд байдаг. Тэр үед бас сүлийн үйлчлэгс одоо энэ археологийн ухдаг одоо юм зохион байгуулалтаа бүлэглэж хөтлөж гараад ирсэн байж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг нэг мөр одоо зайлшгүй зохицуулах юм зай шаардлага бол өнөөдөр бид нар байгаа. Монгол монголоороо үлдээл гэж бодох юм бол бид нар энэ түүх соёлыг хамгаалж үлдэх, музейгээ музей шиг музей болох энэ төрлийн бодлого байх ёстой гэж би ойлгочих. За одоо тэгэхээр яг энэ хууль батлагдаж гарснаар өнөөдрийн байгаа одоо энэ төрийн өмчийн 12 музей, за орон нутгийн 24 музей, за суман дээр очихоор яхав яг хөрхий чаас нэг соёлын төвийн нэг өрөөнд, эсвэл номын сангийн нэг өрөөнд нэг юм үзмэрийн танхимууд гээд нэг юм өрөвдөлтөө ганц нэг шилэн аргууд л байдаг юм л доо чаас. Тэр энэ чиглэлээр одоо ямархуу нэгдүгээрт одоо өөрчлөлтүүд төрийн бодлогууд явагдах юм бэ гэж нэгдүгээрт энэ соёлын үнд үзмэр эд өлгийн зүйлс дээр эднэрийн хадгал хамгаалалтын дээр бүртгэл дээр нь ямархуу өөрчлөлтүүд гарах юм гэж нэгдүгээр. За хоёрдугаарт нь бол энэ бор суучны асуудал байгаа. Тэр нь одоо ингээд энэ музейн одоо тайлбарлагчаас авахуулаад одоо ингээд музейн эд ажилтдаг энэ улсууч бас тодорхой мэрэгжил шаарддаг ийм ажлууд юм байна л да. Бусад улс орнууд бол мэрэгжил шаарддаг ийм ажлууд юм байна. Энэ судалгааныхаа байгууллагатай хамтарч ажилтдаг, түүхийн судалгааныхаа байгууллагатай хамтарч ажилтдаг. Ер нь музей бол би судалгааны байгууллага гэж ойлгодог шүү дээ. Тэгэхээр энэ түүхийнхаа одоо энэ судалгааны байгууллагатай хамтарч ажиллах, эрдэмчилгээнийхаа байгууллагатай хамтарч ажиллах одоо ямархуу зохицуултууд бод одоо хийгдэж байгаа гэж хоёр дахь асуудал. Цааш тэр болсон үчнээ ер нь яаж бэлдэх юм? За 3 дахь асуудал бол энэ дэлхийн одоо энэ музейнүүд чинь одоо энэ virtual музей гэж одоо ингээд цахим гэх юм уу? Энэ музей хэлбэрт орсон юм байна. ЮНЕСКО-гоос одоо ингээд үндсэндээ маш том хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа юм байна. Дэлхийн томоохон бүх одоо музей Эрмитажаас авахвал Лувраас авахлаад ингээд бүх юмнуудын ингээд virtual маягаар ингээд ороод үзэх юм болцоотой болцсон байна. Тэгэхээр манайх одоо энэ цааштай энэ музейг биетэр байгуулахаас гадна энэ virtual шинэ технологи суурилсан одоо энэ хэлбэрийг бид нар яаж хөгжүүлэхээр харж байгаа. Энэ одоогийн одоо батлагдж байгаа хууль ер нь ямархуу зохицуултууд орж ирж байгаа вэ гэсэн бас энэ 3 зүйл дээр л хариулт авъя. За, чулуу сайд хариулъя. За, баярлалаа. Инга болон гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгээр асуудал бол энэ музейн тухай хууль одоо батлагдсанаар бол бидний энэ музей түүнтэй холбоо түүний үйл ажиллагаа та холбоотой аюулгүй байдал болгосон хүчин бэлгэх цогц одоо асуудлыг нь эрхцээний хувьд анх удаа шийдчихж байгаагаараа ийм чухал онцлогтой. Хоёрдугаарт энэ боловсрол, соёл, шинжлэх ухаан гэдэг бусад чиглэлийн дотор бол музей асуудал ингээд ерөнхийдөө баг орхигдоод ирсэн. Эрхцээний хувьд бол зохицуулт том багтай, зөвхөн эрүүгийн хуулийн 25, зөрчлийн хуулийн 17-гийн 5 гэх юм уу одоо ийм зүйлүүдээр л хариуцлага тооцох механизм ийм асуудлууд нь явж ийсэн. Тэгэхээр энэ музейн дэлхийн болол ихэнх улс орнууд бие даасан музейн хуультай. Энэ дотроо зарим нь бол хавсарсан байдлаар тийм хууль бас явж байгаа. Бид нар олон улсын хуулийн эрхцээх нь байдал, манай нөхцөл байдалтай уялдуулж энэ хуулийн заалтан дээр хүмүүс ажлын хэсгийг ажилласан. Хоёрт нь тантай бол үнэхээр санал нэгтэй. Сайн музей байна гэдэг бол сайн судалгааны баазтай байх хэрэгтэй. Яруусаа судалгааны баазгүйгаас болоод Монголын музей зөвхөн үзмэр хадгалагч ийм үүрэг хүлээсээр ирсэн. Тэгэхээр судалгааны эргэлтэнд оруулах, танин мэдэхүй
боловсролын төв буюу одоо соён гэгээрийн төв болох энэ чиглэл рүү бол музейг оруулахад энэ хуулийн эрхцээ одоо заалтууд тусгагдсан. Дээрээс нь музей болгонд эрдэм шинжилгээний орон тоог бий болох ажилтны эрдэм шинжилгээний ажилтны бусад судалгааны байгууллагууд болон хүрээлэнгүүд болон ихтэй сургуулиуд энэ чиглэлээр судалгаа явуулдаг соёл урлагийн чиглэлийн эрдэм шинжилгээний ажилтнуудад нээлттэй байх ийм одоо асуудал тавигдсан байгаа. 3 дугаарт нь орчин үеийн дэлхийн музейн чиг хандлагыг бас дагахаас өр аргагүй байгаа. Зарим туршилтууд бол хийгдэж байгаа гэдэг нь. Одоо зан озрын нэрэмжит музей дүрслэхүлгийн музей байжл. Богдааны музей за үндэсний музей эдгэр дээр бол AR, QR гэдэг одоо энэ системүүдийг ашиглаж виртуал музейнуудыг цаашдаа бол явуулах юм зорилт байгаа. Тэгээд одоо ганц музейн үзүүлэлтийн дэглэлтэндээ биш бас орчин үеийн техник технологиг ашигласан тийм загвар музей юу загварыг бол энэ Чингис хааны музей дээр хийхээр төлөвлөж явагдаж байгаа. Тийм учраас музейг бас орчин үеийн нөхцөл байдалд дэлхийн чиг хандлагт одоо тааруулж орчин үеийн технологи техник технологийн дэвшлиг ашигласан хүүхэд залуучуудад зориулсан боловсролын хөтөлбөртэй байх бүх одоо музейг үнгүй болгохын зэрэгцээ бүх музей дээр бол боловсролын хөтөлбөрийг тасралтгүй явуулах тийм шийдвэр гарсан. Одоо Монгол улсын Улаанбаатар хотод байгаа бүх музей дээр бол ямар нэгэн өөр өөрийнхөө онцлог дурсгал олдвортой тулгуурласан ийм боловсролын хөтөлбөрүүдийг хийж эхлээд байгаа.